산호 엔트부터 승해 흐문도다 박시 서롱 흐모조득 애측초도 몽 몽은 허프네 바이란 등기도 주마가 샴늘 다붙은데 애녹드링 맨딕 냅쇼디 아츠차드딕 오드북은 내일때 아스라엘 그 허로워 모르울딕 점태 아토전 허사이득 호몽스 늘테 앰들 힘의 거름잣 지구울 대빈도 샤윈드르민 자 인가 다 북미 호문 북스팀 바이라 등기도 저가 앵감 떳노우리 сэнг зөвч төлөөлөгчдийн танилцуулъя. За өнөөдөр Мөнгөн хонхныхаа баярыг хийж байгаа Инкрийн эцэг дүүлэртэй болон Эрдэмтэн мэргэд багш ажилч та бүхэндээ нийт эцэгчүүдтэй энэ сайхан өдрийн мэндийг хамаг цөмийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засгийн намын газар түүний хамт олонны өмнөөс баярлалаа хэлж байгаа өргөн төвшүүлье. Бид энэхүү уламжлалт болсон Мөнгөн хонхны баяр хүүхд тулгын хамгийн нандин дурсан жилдээх цаг мөчтөөр хонхны үерт орцож байгаа туйлын баяртай байна. Хөгжилт үйлчлийг хамтдаа авчрах хамбаг төтийн ирээдүй болсон Инкрийн үзхэн дүүнер маань 12 дугаар ангийн дүүнер маань өнөөдөр амьдралын харгал хөл тавьж хамбаг цумын гих тоцоглыг Монгол улс болоод төв дэлхийд гаргахын төлөө оюутан ширээний ард сууж оюуныхаа мэдлэгт шамдан суралцах ийм сайхан ирээдүйн тавдыг хүлээж байна. Хамбаг цумын хувьд боловсролын байгууллагатай бүх хөтөлбөрүүдийг шинжилж, төхөөрөмжийг сайжруулж, сургуулийн бааз орчин, дүүнерийн сургууль орчинг чадхамжуулсан, нэмэгдүүлсэн олон зүйл ажлуудыг зохион байгуулж хийж ирж байна. Ийм учраас та бүхэн маань дэлхийн жишг төрсөн оюуныг бий болгох, дэлхийд нэрээ алдарсан олон сайхан ирээдүйн дүүнер маань ирээдүйн олон эрдэмтэн мэргэд болохын нөрөөл өргөё. Та бүхэндээ их баярлалаа. Бүх хүмүүстээ сурлагын өндөр амжилтыг хүсэн ерөөё. оны хичээлийн жил сургуулийн маань эрдэм номын өвлөгийн 4-р үеийн төгсөгчд болж байгаа нийт сурагчид та бүхэндээ Мөнгөн хонхны баярын мэндийг хүргье. Хүүхдийн төлөө эрдэм боловсрол олох үйлсэд авьяас чадвар, ур ухаан бүхий зүйлээ харамгүй зориулж яваа багс сургууль хүмүүжүүлэгчдтэй мөн үр хүүхдийнхээ төлөө цаг үргэлж санаа тавин зүтгэж явдаг эцэг их асран хамгаалагч та бүхэндээ сурагч насны дурсамжид сайхан мөрч болох Мөнгөн хонхны баярын халуун мэдчилгээг хамтдхан хүргье. Өнөөгийн өмнөд 2-р сургуулийн том айлын дэвжилт дээшлэгийн түүхэн гайхалтай хормууч бүхэнд нэгэн зорилгын төлөө багш шавийн дотн барилганд хамтдаа байсан шавнартаа баярлалаа. 2-р сургуулаар өнгөрсөн хүүхэд бүр сурч мэдхийн өрнөн хүсэлтэй зөв төлөвшөл хүмүүжлэлтэй хамтран ажиллахын мөн чанарыг таньсан хийж бүтээх хичээнгүй зан чанараар төглөгдсөн хүрсэн амжилтандаа сэтгэл ханах бас улам ахиулах зориг өгтөлсөн байгаасаа гэж бид бүхэн үстгээ. За түүний төлөө багш бүхэн чинь хичээсэн энэхүү ихтгэл зүтгэлийг маань та бүхэн биелүүлгийн төлөө чармайж байсанд мөн баярлалаа. Хин хичээлгүй зүтгэл гаргаж хөдөлмөрлөж чадна ирээдүй таныг алгаа тасан өгөөмөр сэтгэлээр инээмсэглэн ухтах учир та нарын энэхүү ихтгэл сэтгэлийн галыг улам төгс утга учиртай бадамлан дүрмэлзүүлж чадах ирмэлцэл ур ухааны цараа сайтай хүүхдүүд гэдэгт бид бүрэн итгэж байна. За хүүхдүүдийн минь эрдэм намын эрдэм мэдлийн гэрэлт мөнгөн шуухай болсон эрхэм шавнар минь эрдмийн алтан өрнөөсөө цайлан нисэж орчлон дэлхийгээр олныг минь манлайлан дүүлэн хөөрч явахын бэлэгт өрөөлөөр ирээдүйн амьдралын тань сүйтэй төрөөг тань мэлаая.
За мөн тэргүүний залуу багш цод тэмдгээр эрхэм өндөт Батмөг Ковктай тогтох сүрэн таныг урьж байна. За мөн тус цод тэмдгээр Отхуу Ковктай сруулын 12-ын А-ангийн сурагч өө гам болор таныг сэтгэн бодох хөтэлч сэтгэлгээ хөгжүүлж оюуны өндөр амжилт гарган хамт олон өдөртөн манлайлсан тул Монголын сурагчдын холбооны дээд чанар оюунлаг сурагч алтан медалаар шагнав. 2023 оны 5 сарын 10 Хамбол 2-р сурлын 12-ын А-ангийн сурагч Эм Намун Тэнийг хамт олон оршуулцсан урлагийн өндөр амжилт гаргасан тул Монголын сурагчдын холбооны дээд чагнал авиаслаг сурагч алтан медальтаар шагнав. 2023 оны 5 сарын 10 Хамбаг төвдөр сурлын 12-ын Б-ангийн сурагч Алтан Зул Таныг анги хамт олон оршуулцсан спортын өндөр амжилт гаргасан тул Монголын сурагчдын холбооны дээд чагнал спортлог сурагч алтан медаль олгов. 2023 оны 5 сарын 10 медалар Хамбагд 2-р сурлын 12-ын Б-ангийн сурагч Наран Сүмбэр Таныг анги хамт олон оршуулцсан спортын өндөр амжилт гаргасан тул Монголын сурагчдын холбооны дээд чагнал спортлог сурагч алтан медалаар шагнав. 2023 оны 5 сарын 10 Халуун баярын мэндийг хүргье. Энэ өдөр ингээд хүүхдүүд мань хамгийн сайхан дурсамжтай гэгийн сайхан өдөр тохиож байгаа. Эцэг их асран хамгаалагч болон бүх багш нартаа энэ өдрийн сайхан мэндийг хүргээд хичээл ордог багш нартаа 12-ын А банк маань хүндэтгэл үзүүлэхээр энэ сайхан тайзан дээр урж байна багш нартаа. Өдөрлөгөө тавьж байна. Алтан туяа менежер. Баянгийн хоёр багш маань байна уу? Ганаа дэгэнэ. Захирал. Дулган захирал. Биш. Статистик менежер Сэрэн Амжилт. Багшийг урж байна. За бүх багш нар маань дэгэнэ. Another thing.
Өнөөдөр маань найзууд Боловлын холбооны ерөнхийлөгчийн 2023 оны 4 сарын 27-ны өдрийн 145 тоо тушаалыг үндэслэн боловлын спортын төрлөөр 1-р зэрэг олгов. Амар төвшин авгатай Наран Сүмбэр. Бодос сайн шинжлэх ухааны яамны ядстаачлал. Зөвлөөр 2 дахь удаагаа магадлан эцэмжлэгдсэн үндэсний бие тамирын дээд сургуульд суралцах эрхийн урилга 2023 оны 5 сарын 19 минут. Өмнө аймгийн Хамбогт сум амар төвшин авахтай Наран Сүмбэр таныг. За ингээд үндэсний бие тамирын дээд сургуулийн урилгыг гартуулж байна. Замун Сагсан бөмбөгийн спортын төрлөөр 1-р зэрэг олгов. Сайн бэлэг авахтай Алтан Зул. Олон соёлын шинжлэх ухааны яамны ажиллагааны зөвлөлөөр 2 дахь удаагаа магадлан эвтэмжлэгдсэн үндэсний бие тамирын дээд сургуульд суралцах эрхийн урилга. Өмнөгийн үеийн Хамбогт сум 2 дугаар сургууль сайн бэлгийн Алтан Зул. За үндэсний тамирын дээд сургууль суралцах эрхийн урилгыг Хамбогт сумын 2 дугаар сургуулийн захирал болгон гардуулж байна. Дамын та бүхнийхөө өмнө 5-ын А-ангийн ангидурдсан багш Тогтогсрын, 5-ын Б-ангийн ангидурдсан багш Дарьсүрэн, 5-ын В-ангийн ангидурдсан багш Оюун Бив нарыг урьж байна. 2018-аас 2023 оны хичээлийн жилүүдэд гаргасан идэв сэтгэл санах санаачлалыг тань өнлөн шилдэг асан. Сайн та сайн байна уу? Энэ сүүлдэг юу? Арай өөр юм мэдлэгээс санаа. Юмэн. Багшираа дагаад чи шүү.
Гэгээ эхлэлтэй орч болоо. Орхигдтай орч болоо. Орхигдтай орч болоо. Давин зам. Давин зам. Завч. Thank you.
창이 들어, 집도 들어, 눈 들어. 다음에 뭐 어떤 사나사 할게 있었음, 어거든 허슨 이내 찾았음, 오늘 다가 이내 때도 다쳐서 다림 쇼.
За тэгээд хүүхдүүд хаан цааш тийм сургууль болон спортын өдөрөөр хэмжиж үсэрээ. Энэ юу бол бидний зам бол ингээд дуусах юм биш. Цааштай бол үргэлжлээд явна. Уулзах мууч бол зөндөө байх бол ер нь дараа ангиараа уулзах хүдээгээ мэрэгжилтэй болсон, гэрэлтэй болсон тийм эндэрхэн тогтчихсан тэр юм зам дээр уулзах учраас машин их маш их таяртайгаар тайлгийг одоо үтгэж байгаа гэсэн үг. Одоо бас л үгүй. За тэгээд багш нь бас амьдихандаа зориулсан шүлэг хэлсэн юм байна. Болон тэгээд гэрэл багш нарын дараа нь гоё шивэр тайлгийг хааж өгнө. Зүгээр дараа нь болоод хэлсэн юм шигтэй. За, алдраа бяцхан шамдан нь ахлах сургуулаа төсөө амьдралын зам даалгалаа. Ахын багш нь хичээлтэй гэдгийг амьдан цэвэрлэх гэж өгөхгүй ч сэтгэлтэй нь энэ үг үрд үлдэх болноо. Амьдрал таамаг нь сүүн зам өргөж, алдар нэрээн дуусгаж, аа усыг заасан багшаа хөндлөж явсан энерси нэрийг дуусгасан алдрын эзэм нь 18 нас хүрч үүнээсээ эсвэл. За, эдвээ сайхан энэ өргөнд үсээн дагуулж ирж, эрдэн мөрдүүдээ тохой мөрдөөс үсэн ангийн охид хүүхөө томоогүй үгээр бивээ шоад имэдсэн хүүхөө насаа үстаарай. Эрдэнтэн багшнар нь багшнартаа нэхийн үстэж өнээрэ төгсөн энэ утгаасаа ээж аваагаан байлгасан эрдэнтэд хүчтэгөөрээ төрлөг сургууль тань жилээс нас нэрж хүдээн төгсөн багштай өтөл болж хүтэн. Өрөө цахан бүрч үхэн хайраар амдарч, өрчиг өрөө дүүргээч. За байна. За 2011 онд Монголын боловсролын сургуулийн багшийн сургуулийг бага ангийн багш мэрэгчлэр төгсөөд 2011 оныхаа намар багш гэдэг мэрэгчлийг эзэмшиж ирээд авсан анхны шавь нэр мөн байгаа. Тэгээд
хамгийн анх багш гэж дуудуулах ад завшааныг оноосон шавнартаа үнэхээр их баярлагдав. Одоо яг энэ хідээр өнөөдөр бол милээх бахархаж омогшож тийм баярлалаа. Маш сайхан дурсамжтай өдөр байлаа. Нэгдүгээр ангид анх 25 хүүхэд хүлээж авчихсан тэр үеийг ямар ч гэсэн өнөөдөр бол эргэн сануулсан. Яг л тэр үедээ очисон мэт тийм мэдрэмжийг өнөөдөр авч хэлсэн. Хамгийн анх л нэгдүгээр анги аваад л хөтлөөл үднээс нь ороод яг авчихсан ангид өнөөдөр очиж бас дахиад аавсгэ дахиад зааж өглөө. За тэгээд яг нэгдүгээр ангид болж исэн бичиж байсан бүх дурсамжийг эргэн сануулсан. Одоо дурсамж үлдээсэн тийм өдрийг өнгөрүүлсэндээ бас өнөөдрийн хувьд би юу яасан? Яг нэгдүгээр ангийнхын хүсэл мөрөөдлийг буцаагаад эргэж хүүхдүүдэд бүгдэнд танилцуулсан. Яг та нар нэгдүгээр ангидаа ийм л зүйлийг хүсэж ирсэн, ийм л зүйлийг мөрөөдсөн гэдгийг хүүхдүүдтэй одоо яг эргэн сануулсан. Тийм учраас бас нөгөө багын дурсамж, багынхаа мөрөөдлийг зарим нь бүр мартаагүй. Одоо би яг л энэ мөрөөд бичсэн, би яг энэ бичсэн мөрөөдөлтөө хүрхийн тулд одоо өнөөдөр хүртэл хийжсэн. Одоо цаашд энэ мөрөглөөрөө ажиллана гэдэг юм уу? Тиймэрхүү үгийг сонсоод үнэхээр багш өний хувьд үнэхээр баярлж байлаа, бахархаж байлаа. Бас тууштай тийм сонгосон зүйлдээ өөрийнхөө бодсон зүйл тууштай байгаад нь бас баярлж байлаа. За тэгээд өнөөдөр тэс өвөр мэрэгжил сонгосон хүмүүс байгаа. Тийм учраас мэрэгжил бүхэн сайхан, тиймээс мэрэгжил болгондоо хайртай, эх орныг бүтээлцэх, эх орны ирээдүйг бүтээлцэх мундаг иргэд болоосай л гэж хүсэж байна хүмүүстээ. Усрлын их сургуулийг 2012 онд төгсөөд тэгээд энэ төгсж байгаа ангиа 2 дугаар ангиас нь авч ирсэн. Бага ангид байхад нь хүүхдүүдээ ямар мэрэгжилтэй болох вэ гэж асуудаг байсан. Тэгээд манайхаа ихэнх нь багш, цагдаа гээд мисс, загвар өмсөх, загвар зохиомжтойч гэдэг байсан. Тэгээд өнөөдөр асуусан чинь манайхаа бүгдээр мэрэгжлээ сонгосон байсан. Тэгээд би болохоор хүүхдүүдтэй юу гэж зөвлөх вэ гэхлээр ерөөсөө өөрийгөө сонс, өөрийнхөө хүссэн мэрэгжлийг эзэмсэрэй л гэж хэлээ да. За багш гэсэн хүүхдүүдтэй бүх амьдрал нь ачаа Thank you.
За ингээд сан хамгийн амын хэлэх юм уу? Хамгийн эмдүүдтэй төрөө. Хамгийн сайн нэг нам аа. Хамгийн сүнгэн нэг шинэ. Хамгийн эсгэлтэй хамгийн хараш гэдэг нь болохоор баа гэж байна. Аа дүрч. Наадтай авсан байх. Ямар дуртай. Метрогийн усаар би их дараагийн дуурч байгаа юм бодсон шүү. Ингээд л дараа бас хаа. Дээрээ юу нэгээд үссэн мэдрэлээ нэгэн нэгнээ жагсаж ажиллах учраас та нар нэгэнч тоо хэлсэн түвшин тоол гэдэг юм. Нэгэнчгүй хүн бол үгүй хаана очив. Тийм ажлыг чадахгүй шүү дээ. Тийм учраас дээд гой мэдрэлтэй очиад дараа юм сайн хаалт шигээд бүр тийм мэдрэлтэй болсон, тэтгэв хөтлөй болсон гэж нэгээд бүр хамгийн гоё уурц авахд болж байгаа шүү. Хамгийн соёлтой нь болохоор буяа гэж. Буяа хэрэг үү гэдэг үү? Багш хатчихна ууш танай гэж гарч ирэв. Буяа хүндээ хэлчихдэг байхгүй юу? Тэгээд шинэ болохоор би бас их хүндэлтэй. Шинэ болохоор хамгийн шинэ байхгүй юу? Их зөв үг хэлээд байгаа юм шиг болохоор хүний яг зөвийг авч хэлээд. Би таньд их таатай ажиллаа гэдэг. Эхлээд замтай юм шиг байна. Цаана нэг хөөрхөн тийм төв биш үүдэг. Бисээр багсана бүгд нэгээр хэвчээ. Айгүй гоё. Маш ихээр ингээд юус айгүй их юм шиг хамгийн их юм шиг гэж боддог. Бисээр байна сэж үү. Их замтай шээ. Антай гээд бүгдээрээ бүгтаараа цаашаа энэ амьдрал ингээд 12 жилээр төгсөхгүй цааш бүр өрөлдсөй гэх сургуульд ороод та нартай ингээд өрмөж холбоотой байх учраас би бол таад ингээд 12 жил төсөө агчлаа гэж бодохгүй байна. Амьдралтай ингээд өрмөж холбоотой байна гэж бодож байна. Тийм учраас хүүхдүүдтэй бүгдэн энэ өдрийн хамгийн сайхан өдрийн аль болох мэдрэмжээр дахин дахин өнгөрөх юм. Ай дэ. Тэмбэ.
Oh, yeah.